талуудын түншлэл хамтын ажиллагаа чухал нөлөөтэй гэж засгийн газар улсын онцгой комисс болон олон улсын байгууллага үзэж байна. Тухайн асуудлаар төрийн ордонд хилцүүлэг боллоо. Улсын хурл болон засгийн газар өнгөрсөн хугацаанд цар тахлын эрсдлээс сэргийлэх нийгэм эдийн засагт үүссэн сөрөг нөлөөллийг бууруулах чиглэлээр бодлогын зохицуултуудыг хийж холбогдох шийдвэрүүдээ гаргасан. Цаашид баримтлах гол бодлого бол цар тахлын эрсдлээс сэргийлж халдварыг дотооддоо алдахгүй байх явдал. Бас дэлхийн нийтэд цар тахлын хоёр дахь давалгаа эхэлж байна. Үүнийг анхаарч ажиллах шаардлага үүсэж байна гэдгийг улсын онцгой комиссийн удирдлага сануулж байна. Цар тахлын хүний нас, хүүс, мэрэгжил, боловсрол, улс орны шил хязгаар баригдахгүйгээр хар шуур мэдлэгийн нийтээр нь нэрвэж халдварлаж байгааг бид харжээ. Цар тахлын зөвхөн нийгмийн эрүүл мэндийн салбарын асуудал биш, бүх салбар, бүх талуудын оролцоо хамтын ажиллагаа ойлгож тэмцэж үр дүнд гардаг юм байна гэдэг нь харуулж байна. Цар тахлын нөхцөл байдлаа холбогдуулан зарим талын бодлогын зохицуултуудыг үргэлжлүүлэн хийж байна гэдгийг улсын онцгой комисс болон эрүүл мэндийн яамны удирдлага тайлбарлаж байна. Гамшигт хамгаалах сургууль одоо дадлаг хийсэн энэ бол их ачаалалтай сургууль болсон. Ер нь бол энэ ковидтай тэмцэх бүх одоо мэргэжлийн байгууллагуудын бэлэн байдал нөөц яг тохиолдсон үед үйл ажиллагааг үйлдвэрлэх зохицуулах чиглэлээр дээр нь одоо ард иргэд маань ийм нөхцөлд эрхэн одоо ажиллах вэ гэдэг тал дээр бол томоохон дадлаг сургууль болсон. Бид ковидын халдвар Монгол улсад одоо тархаж магтгүй гэсэн 1-р сарын одоо 20-ноос эхлээд өнөөдрийн байдлаар 12-дугаараа дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо зааварчилгааны дагуу эрсдлийн үнэлгээ хийж үтсэн байгаа. За 12 дахь эрсдлийн үнэлгээгээр Монгол улсад гаднаас тээвэрлэгдэж, зөөвөрлөгдөж орж ирэх магадлал бол маш өндөр. Хүн амын дунд дотооддоо тархах магадлал өндөр байна. Олонтох байгууллагуудын хийсэн эрсдлийн хамгийн сүүлийн үнэлгээгээр Дорногов, Өмнөгов, Баян Улгийн Сэлэнг аймагуд цар тахлын маш өндөр эрсдэлтэй. Бусад аймаг өндөр эрсдэлтэй гэсэн англилд багтаж байна. Харин цар тахлын эрсдлээс сэргийлэх ажлыг удирдлага бодлого зохион байгуулалтаар хангаж ажиллах зорилго бүхий өмнөлгийн багийн бүрэлдэхүүнд нэгдсэн үндэсний байгууллага, засгийн газар олон улсын байгууллагууд болон элчин сайдын яамд төрийн бус байгууллагын бусад төлөөлөл багтаа ажиллаж байгаа юм. Засгийн газар цар тахалтай холбогдуулан 2-р сард холбогдох шийдвэрийг гаргаж эхэлж байх үед ард иргэд нийтээрээ дэмжиж байсан. Хүн бүр эрсдлээс сэргийлж гараа угааж амны хаалт зүүж бас өөр хоорондоо зай барьж эхэлсэн. Энэ дадал хэвшлийг цаашид үргэлжлүүлэх нь чухал юм. Ингэснээр зөвхөн цар тахал төдөөгүй бусад халдварт өвчнөөс сэргийлж чадна гэж нэгдсэн үндэсний байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч Тапан Мишра хэлж байна. Улсын онцгой комиссийн мэдээллээс үзвэл цар тахлын нөхцөл байдлаа холбогдуулан өнгөрсөн хугацаанд иргэд аж ахуй нэгж олон улсын байгууллагуудаас нийт 7.8 тэрбум төгрөгийн хандив төвлөрсөн ба тухайн хандивын хөрөнгийг зөв зохистой зарцуулж байгаа одоогор багахан нөөц үлдсэн гэсэн тайлбарыг улсын онцгой комиссийн удирдлага өглөө. Мөн одоо сая хэлж тус чуулганаар батлагдсан. Архитан согтууруутаа тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах санлыг улсын хурлын гишүүн эмэгтэйчүүдийн төлөөлөл улсын